За. Эрхэм гишүүдийнхээ өнөөдрийн амгалан айлтгая. За, өнөөдөр сар тахлын улмаас улсын төсвийн хөрөнгө оруулалт бусад асуудал хүнд байгаа гэдгийг ойлгож байгаа. Тэгээ сангийн сайдаас 2-3 асуулт асууя. За, өнөөдөр улсын төсвийн хөрөнгө оруулалтаар олон одоо барилга объектуудыг санхүүжүүлж гүйцэтгэгч захиалагчуд тодорч тухайн төсөв тэр жилдээ суугдаж ажиллаж эхэлдэг. 2020 онд 1 тэрбум төгрөгөөр төсөв суулгачаад 8 жил дараалан энэ төсвүүд өссөөр байгаад 1 тэрбумын санхүүжилт анх тусгсан төсөв төртөг үхээ тэр барилга объект маань 5 жилийн дараа 5 тэрбум болж өсдөгөө. Ийм жишээ байгаа. Ийм асуудлыг цаашд гаргах уу? Яагаад энэ 1 тэрбум төгрөг гэж тусгачаад тэр жилдээ тэр барилга объект дуусахгүй дараа жил нь дахиад төсвөөсгөөд 5-6 жил ингээд үргэлжилдэг юм бэ? Ийм асуудал тэр гүйцэтгч уу юу захиалагч нарт хариуцлах тоосах асуудал цаашдаа ямар төвшөнд явах вэ гэсэн нэг ийм асуулт байна. Нөгөө талаар яг адилхан хүчин чадалтай, адилхан овер хэмжээтэй ийм барилга объектууд өөр өөр төсөвтэй, өөр өөр үнийн дүнтэй батлагч байна. Энэ ямар учиртай юм бэ? За, гурав дахь асуулт. За, энэ сар тахалтай холбоотой нийгмийн халамжтай холбоотой олон арга хэмжээнүүдийг авсан энэ засгийн газар 2020 оноос энэ нийгмийн халамжтай холбоотой энэ арга хэмжээнүүд үргэлжлэх боломж байна уу? Цаашид үргэлжлүүлэх үү гэдэг ийм гурван асуултанд хариу авъя. За, Хүрл Баатар сайдд асуултанд хариулна. Ажлын хэсэг нэмж болно. За, ачаа гишүүний асуултанд хариулъя. Энэ зөв зөвтэй асуудлууд байгаад байгаа юм аа. Яагаад вэхээр бид нар бас урд өмнөх чуулганууд дээр, за, гуралдаанууд дээр бол удаа дараа ярьж исэн. За, төсөв дээр хөрөнгө оруулалт тавигддаг. Түүний дараа төсөв төртөг нэмэгддэг. Жил дараалаад нэмэгддэг юм та боллоо гэдэг. Тэгээд энэ нь одоо юунаас болоод байна вэ гэдээ бид нар бас нэлээд бас судалж үтсэн. Тэгэхээр нэгдүгээрт нь бол зураг төсөвгүй объектуудыг хөрөнгө оруулалтын дээр оруулж тавьчихсан. Зураг төсөвгүй байхад нь нэрээр нь хийгдвчдэг. Тэгэхээр энэ дутагдлыг одоо их хурл цаашдаа дэлгэр нь гаргамааргүй байгаа юм. За, хоёрдугаарт нь зураг төсөвтэй байдаг зарим. Тэгээд аад үцхээр зураг төсөв нь 2010 онд хийгдсэн. Тэгээд түүнийг төсөв дээр 2019 онд суулгадаг. Өөрөөр хэлбэл бүтэн одоо 7-8 жилийн дараа, 9 жилийн дараа суулгадаг. Тэр хооронд инфляци явагдсан байдаг. Нөгөө барилгын материалын үнүүд нь өөрчлөгдсөн байдаг. Ингээд эргээд өсөх юм шаардлага гаргаад байдаг. Тэгэхээр энэ алдаа гарахгүй тулд одоо таа бүгдэд би бас төрөө төсвийн тодтоглыг улсын хурлд оруулж анхны хэлцүүлэг хийж явах үед бол танилцуулж байсан. Энэ 2021 оноос эхлээд улсын төсөв дээр нэгч зураг төсөвгүй хөрөнгө оруулалтыг тавихгүй байхаар их хурл шийдвэрээ гаргая. Нэг, зураг төсөвгүй бол тавихгүй, газаргүй бол тавихгүй гэдгээ хатуу шийдэж. Засгийн газар бол зөвхөн барилга хот байгуулалтын яам дээрээ зургийг мөнгөө тавиад тэн дээр бүх зураг хийгдээ тэн дээр зангигдаад энэ хөрөнгө оруулалтанд орё гэдэг юм шийдвэрийг бол гаргацсан байж байгаа. Тэгэхээр цаашдаа ер нь энэ зураг төсөвгүй ийм объектыг газаргүй ийм объектуудыг хөрөнгө оруулалтын дээр тавихгүй болчих юм бол энэ саяхан гаргадаг юм дутаа алдаа дутагдлууд бол би бол үндсэндээ цэгцлэгдчих болов гэж одоо бодож байна гэдэг хэлээ. Ингээд үлдсэн асуудлыг энэ ажлын хэсэг манайхаа хариулж байгаа. Ажлын хэсэг Ганбатар хариулах уу? Санжаар хариулах. За, 84. Байна.
та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Сангийн амны зарлагын дараа санджаад орч. За аламжийн хөтөлбөрүүдийг энэ чигээр нь эргэжлүүлүүдэд үргэлжлүүлвэл боломжтой юу гэдэг асуулт асууж байна. За бид нарт хамгийн ихээр ирж байгаа дарамт бол хүүхдийн мөнгөний дарамт орж ирнэ. За жил бүр бол 240 тэрбум төгрөг хүүхэд бүрт 20 мянган төгрөг өгөхөд бол батлагддаг байгаа. А 100 мянган төгрөөр үржүүлэх юм бол 1.5 их найд төгрөгний зардал гарна. За нөгөө талаа нийгмийн дадлын сан дээр бол одоо бол бид нар чөлөөлсөн явж байгаад төсвийн тодглолоор бол 10% байхаар бол өргөн мэдүүлсэн байгаа. За энэ маань бол яг нийгмийн дадал шинтглийн тал нь бол байхгүй болчихчих гэсэн орлогын тал нь байхгүй болно гэсэн. Тэр бид нар улсын төсөөс бол 400 тэрбумын татаас өгдөг. Орлогын алдагдал бол 1.1-ээр бас буурах тийм эрсдэл орж ирнэ. За мөн аж ахуй нэгжийн орлогын албан татвар тэгэлсэн явж байгаа. За энэ маань бол мөн орлогын бууралтын дээр иргэчлэл төр нөлөөлөд явна. За засгийн газрын хувьд бол тухайн үеийн нөхцөл байдалд нь хамгийн иргэдэд хамгийн хэрэгтэй боломжтой үр дүнд хүрсэн иргэдэд хүрсэн дээр арга хэмжээндүүд бол авч явж байгаа. За иргэчлийн төсвийн төслийг бол боловсруулах явцад бол энэ асуудлыг шийдлэн засгийн газар дээр гарах байгаа. Баярлалаа. За одоо ихэнх гүшүү мөнхөөгийн оюун чимэг. За ачаа гүшүү 1 минут тодруулна. Тодруулчихсан. Ачаа ширнэн банди ачаа гүшүүний микрофон. Асуулт нэг асуултандаа хариулт авмаар байна. Тэр нэг адилхан хүчин чадалтай адил хэмжээтэй ийм одоо барилга объектууд яагаад өөр өөр үнийн дүнтэй төсөв тавьдаг юм бэ гэж. Жишээлбэл 360 хүүхдийн сургууль байлгахт өөр өөр төсөв тавигдаад байгаа юм байгаа шүү дээ. Одоо цахилга станцууд гэхэд гадаадын зээл тусламжаар өөр үнийн дүн тавьдаг. Энэ ямар учиртай юм бэ? Энийг бас тодруулж өгөөч ээ. За хурл дотор сайд хурлна. За энэ яг энэ асуудал дээр бол одоо 2018 он санагч манай энэ Баттөмөр гишүүн бол бүр наривчилсан судалгаа хийгээд одоо сангийн аамд үзүүлж ийм их хурлын дээр нэлээд энэ асуудлыг тавьчихсан. Тэгэхэд 2-3 ийм шалтгаан байгаад байгаа. За жишээлбэл Улаанбаатар хотод 960 хүүхдийн одоо сургууль баригдлаа гэж үзье. А нөгөөх нь одоо хөдөө орнуудад нэг баригдлаа гэж үзье. Инхэд юун зөрөө гараад байна вэ гэхээр Улаанбаатар хотод жишээлбэл газрын үнэлгээг нь оруулад ирж байгаа. Хэдэн тэрбумаар нь тавьчихсан. Газар дээр. Дээр нь сургууль нь жишээлбэл зарим нь спорт заалтай байдаг, зарим нь спорт заалгүй баригддаг. За эсвэл зарим одоо Улаанбаатар хотод зарим дүрэг дээр би Баянгол дүрэг дээр их санаж байна. Бассейнтэй сургууль. Ингээд яг нэг стандарт гэдэг зүйл нь баригдахгүй байгаа учраас тэр нь өөр өөрөөр ингэж явагдчихсан. Энэ